Та бүхэнд ороо минь төргийн микрофоны ард шууд ярилцлага эхлэхэд бэлэн болсон байна. За манай өнөөдрийн дугаарт Улсын хурлын гишүүн, хууль зүйн байнгын орны дарга Дамжны Цогтбаатар хүрэлцэн ирээд байна. За сайн байна уу та. За таны овгоор одоо Дамжны гэхээс дарахгүй хоёр Цогтбаатартай болчиход ядаж хоёулаа дээ тий хоёулаа дээ. Манайх шууд явж байгаа. Тэгээ нээлттэй энгийн хоёулаа зөв чөлөөтэй ярилцсан. А гэвэл А гээл гарна, Б гэвэл Б гээл гарна. За 126 гишүүн шүмжил даваалаад байна гэж. Яагаад вэ гэхээр 1.8 жилийн хугацаанд 3 ерөнхий сайд 3 их хурлын даргын нүр үзчихлээ. За сектор докторгүй байна. За дээрээс нь танаа намын одоо хооронд үйл ойлголцол янз бүрийн юм байна гэж. Энэ 126 гэж анх их гоё байна. Одоо тий Улсын хурлын гишүүдийн тэр эрх мэдлийг багасгах нь хууль сайжирн дэргэд их л сайхан тайлбарсан шүү дээ. Одоо эргээд цогтой болж байгаа юм биш үү гэд. Та 126 дээр ямар бодолтой байна? Одоо 126 дээр хамгийн нөгөө шүүмжлэлтэй хандаж одоо тэр үедээ бол харин нэлээд шүүмжлүүлж исэн хүмүүсийн та эсэргүүцсэн байр суурь. Тий, хамгийн их эсэргүүцэж исэн хүмүүсийн нэг байхгүй. Эдийн засаг тэлж чадахгүй байхад өөрсдийнхөө оронтойг 65%-аар нэмэн гэж одоо юу байсан бэ? Зүгээр татвар төлөгчдийн мөнгөөр нэмж чадж байгаа учраас л та нар нэмж байна. Энэ бол зүгээр үзэгний үзүүрт хүслийг чинь одоо юугаар төхөөрөөр явж байна. Тэгээ хувийн компаниуд та одоо бодоод ТV9 оронтойгоо 65%-аар нэмхийн тулд танай орлого хэдээр нэмж өссөн байх хэвээр. Тийм эргээд улс орны юу байхгүй тий. Гэтэл чин тэн дээр ингээд юу улс төрчдийнхээ тоог шууд 65%-аар нэмнэ гэдэг чинь ямар үндслээр яагаад ингэх гэж байгаа юм бэ? Нийгмийн одоо үзэл бодлын энэ олон төрөл байдлыг илэрхийлэх тухай яригдж байгаа бол статистик бодлоор ямар ч тооны үнээс та асуугаад үзнэ. 76-ад байсан олон төрлийн үзэл баримтлал, үзэл бодол одоо нийгмийн тусгал болж штэ. Төрөл бүрийн үзэл бодлын 126 болоход тэр нэмэгдэхгүй. Чи айгүй цөөхөн тоохгүй. Тэгэхээр тэр нийгэмд байгаа үзэл бодол бол 76-ад хангалттай тусгагдсан байсан. 126 боллоо гэд тэр айхтар нэмэгдэхгүй. Тэгсэн мөртлөө тэр 65%-ийн харин нэмэгдэл чинь юу авчрах вэ гэхээр одоо хийрхэл популизм биш үү? Тэр хязгааргүй байхгүй. Тоо чинь 65%-аар хязгаартай тоогоор нэмэгдээд байгаа биз? Одоо хийрхэл хийж популизм хийхэд бол хязгаар байхгүй шүү дээ. Тэгэхээр 65-аас гарч байгаа популизмын үр дагавар буюу зарим тэнэглэлийн үр дагавар тэнэглэлт хязгаар байхгүй. Тэгэхээр энэ эрсдлийг дагуулах гээд байна гэдэг би бол тэр үедээ хэлжсэн. Та жишээлбэл өөрөө айгүй бүр өөдрөгөөр хэлж байна. 3 ерөнхий сайд. Та хэдэн жинкнээсээ яг эрх зүйн хувьд ерөнхий сайд засгийн газар байгаа одоо хэд засгийн газар явж гэнэ гэж бодож байна. Яг хуулиараа аваад үзвэл 5 дахь байхгүй. За 5 дахь байхгүй. Өмнөх юунд чинь одоо 24 онд юу засгийн газар байгуулагдаад засгийн дотроо ерөнхий сайдны хэвээр байсан боловч засгийн дотроо шинчлэгдээд дан юу их хурлын гишүүдээс бүрдсэн засаг байгуулагдаад ингээ хоёр засаг болчихж байгаа үстэй. Тэгэнгүүтээ дараа нь гарч ирсэн ерөнхий сайд маань их хурлын одоо тэр нь үндсэн хуулийн цэцлэр очиж өөрчлөгдсөн болохоос биш их хурлын хүчин төгөлдөр тогтоол гараад унчиж байгаа үстэй. Тэр тогтоол өөрчлөгдөөгүй шүү дээ. Тэр чин дараа нь эрх зүйн өөр актаар үндсэн хуулийн цэцийн шийдвэрээр сэргэж гарч ирж байгаа. Ингээд хоёр ерөнхий сайд хоёр засаг болчихж байгаа үстэй. Эрх зүйн хувьд. Яг бол тэр унгаасан юу чинь тогтоолч хүчин төгөлдөр тий. Тэгээд дараа нь тэр юугаар өөрчлөгдсөн гэхээр үндсэн хуулийн цэцийн өөр шийдвэрээр өөрчлөгдөж байгаа. Тэгвэл одоо зандаа шатар ерөнхий сайд хоёр болсон гэж байна. Тэгэж болж эрх зүйн хувьд тийм болчихж байгаа үстэй. Түүнээс хүн нь нэг кабинетын гишүүд нэг байгаад байгаа боловч би энэ цэвэр хууль ярьж штэ. Тэгэнгүүтээ одоо энэ ерөнхий сайд чинь гэхэлэр 5 дахь болчихж байгаа үстэй. Тэгээд одоо өшөө эсрэг хүчин 100% бид нар өөрчлөнө гээд гарын үсэг цуглууллаа гэдээ яваад эхэлж байгаа. Миний гол яриад ирсэн засагч нь тогтворгүй болно. Би тэр үед шүүмжлүүлэн байж миний хэлжсэн бүх юм
хилжсэн бүх юм яг биелж байгаа. Тэгээ би тэр үедээ бүр яг одоо хэвлийнхэн та өөрөө сөхөөд үзүүл харна. Миний хилжсэн зүв байлаа гэж би баярлахгүй. Харин би харамсна ягаад гэвэл энэ улс орон хүнд байдалд орохлоор тэр хүнд байдлыг чи би өөрөө хамт хуваалцах байхгүй. Миний буруу байгаасаа гэж би залбирах болно. Миний буруу байвал би баярлах болно гэж ярьж байсан. Одоо нэг юм байна л да. Хууль сайд. За одоо хоёлын олон юм байна. За нэгийг л авч үзье. Хуулийн чанар сайжирна гэж их олон ярьсан шүү дээ тухайд. За хуулийн чанар сайжирсан. Та 76-ад ч байлаа, 126-ад ч байд. 126 болчихоо хуулийн чанар. Яг тэн дээр бол одоо яг сайжирсан гэх юм уу эсвэл муужирсан гэж хэлж болохгүй. Хилцүүлгийн удаан шатанд болгоно гэдэг. Үгүй хилцүүлэг харин харьцангуй бас хурдан болцсон юмнууд бий. Яг гэвэл 126 болж байгаа болохоор одоо энэ дигийн хуулиндаа нэлээд өөрчлөлтүүд оруулаад нөгөө үг хэлэхэд жишээлбэл нэг хуулийн дээр л гэхэд дурын хүн хичнээн юу одоо хилцэх хэсгээр л үгээ хэлээл дараа нь ингээд бүгдээрээ жигсэж байгаад үгээ хэлээд байдаг гэсэн бол одоо нөгөө урьдчилж үгээ хэлэх нэрсээ өгдөг тийм ээ бүр тодорхой хугацааны өмнө эсвэл юугээ нөгөө хилцэх хугацаа асуулт асуух хугацаа эднэрээ заагаад өгдөг болсон болохоор энэ харьцангуй гайгүй яваад. Түүнээс тэр тгийн өөрчлөлт оруулаагүй 126 орж ирсэн бол энэ нэг ч уул гарахгүй болно. Тэгэхээр тэр утгаараа сайжирсан юм би бас тэрийг үнээр нь хэлэх хэрэгтэй. Зүгээр харин чанар сайжирсан үгүй юу гэвэл хууль бол хууль шүү дээ. Энэ дотор төгс хууль хинч гарахгүй амьдрал дээр хууль гарчаад тэгээд яагаад хуулийн дотор өөрт нь хууль өөрөө ер нь нэмэлт өөрчлөлтийн ухтгунтай байгаа үз залттай байгаад байдаг. Яг гэвэл тэр хууль чинь бас дутуу байж магадгүй шүү, амьдрал нөхөж гүйцээж өгж магадгүй шүү гэл нэмэлт өөрчлөлтийн тухай ойлголт хуулинд өөрт нь байж байгаа. Тийм учраас одоо ингээл өргөн байрсан хуулиудаас эхнээсээ нэмэлт өөрчлөлт оруулахгүй бол болохгүй нэ гэдэг юмнууд яригдал явж л байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр бол би хууль сайжирсан уу, муудсан уу гэж бол хэлж мэдгүй. Яг гэвэл за лав муудаагүй. Муудаагүй. Манай тэр нэг ийм асуудал байд юм. Засаглалын хэлбэр гээд. За ерөнхийлөгчийн засаг 50-50%, парламентын засаглал нь 50%, ерөнхийлөгч нь 50%. Яг ийм тогтолцоогоор явж байна. За ерөнхийлөгчөө парламентаас сонгодог болоё гэдэг зүйлийг иргэд ингэж хэлж ярьдаг. За судлаачид бас зарим ярьж байгаа харагддаг. Гэтэл одоо бод ажил хэрэг болохгүй бол өнөөдөр хүрлээ шүү дээ. Ер нь ерөнхийлөгчийг ард түмнээс сонгохгүйгээр л одоо цаашаа явах ёстой гэж ойлгоод байгаа шүү дээ. Энэ дээр та санал нэгдэх үү? Би эхнээс л би хоёр ерөнхийлөгчийн зөвлөх байсан. Би ерөнхийлөгчийн зөвлөх байхдаа парламентын засаглалын төлөө дуурдаг байсан. Дандаа. Тэгээд ерөнхийлөгч бол одоо яг манайх шиг парламентын засаглалтай орнуудад бол Вестминстерийн системтэй орнуудад бол парламентаас сонгогддог. Тэгээд яг хоо би нэг юмыг бас хүндэтгэж үзэж байгаа. Монголын төрт ёсны уламжлал гэдэг бас тэрийг огт үгүйсгэж болохгүй. Тэгэхээр одоо юу гэдэг за яг Монгол гэсэн нэрээрээ бид төрт улстай. Түүнээс одоо ингээ хүннүү юу гэдэг гэл ингээд явах юм бол те түрэг манай энэ газар нутаг дээр оршиж исэн төрүүд тэр чин огт нүгэд явцсан байсан ч төрт ёсны уламжлал нь тодорхой хэмжээгээр үлдчихэж штэ. Хоосоо орон зайнаас төр бий болгож гаргаж ирээгүй байхгүй. Ингээд аваад үзэх юм бол он удаан жилийн төр төсний уламжлалтай байна шүү дээ. Тэр чинь хүмүүсийн тоон тодорхой юугээ сигналаа үлдээж байгаа тэрийг үгүйсгэж болохгүй. Тэрэн дээр бүх үед нь хаантай нэг өдөртөгчтэй байсан байхгүй юу? Тэгэхээр чин сэтгхүүд нь нэг хүнд л бүх юмаа найдах гээд тэгээ энэ хүн маань аваа явуул гэдэг ийм сэтгхүү байгаад нь шүү дээ. Тэгэхээр тэрнээсээ татгалцахад хэцүү байгаад байдаг байж магадгүй. Тийм учраас одоо яг 92 оны үндсэн хууль хэлэлцэж байхад анх оруулж ирсэн хууль нь бол парламентаас сонгох юутай байсан баггүй. Тэгсэн тэрийн юу гэж одоо төрийн тэргүүн эн чин төрийн тэргүүнээ 76-гаар сонгуулна гэж явах ард түмнөөсөө сонгодог болох хэвээр. Тэгэл тэр үед бүр бойкот хийсээр байгаа. Тэгээ аргагүй ирэхэнд ард түмнээсээ болсон юм билаа. Яг тэрийг оруулж ирж тэр зөвлөгөө өгчсэн гадныхан бол наадах чи асуудал дагуулна да гэж ярьж исэн юм билээ. Тэгээ энэ дээр бол энэ бол системийн асуудал. Хувь хүмүүсийн асуудал биш. Тэгээд бид нар нэгэнт системийн асуудал гэж ойлгож байгаа бол
зөв өөрчлөх юмыг зөв л өөрчлөхгүй бол ингээ сэтгэлдээ айгүй гоё хаста нэрэ бид нар арт түмнээсээ л өөрсдөө сонгодог байна гэд гэтэл шийдвэр гаргалт өөрөө хүндрээд хинээсээ хамаарахгүй хүндрээд байгаа бол тэр сонголтыг хийж чадахгүй байгаа иргэнтээ өөрөө л хохирч байгаа байхгүй. Тийм тэгэхээр яг өөрчлөлт оруулнаа л гэж яг би одоо би 19 оны үндсэн хуулийг өөрчилж байхад бүр яг өөрөө зөндөө тэр үед яг ярьцлаа үзсэн. 19 оны үндсэн хуулийн өөрчлөлт бол сайн өөрчлөлт. Би тэрийг дэмждэг. Тэрийг хийхдээ нийгэм дутуу хийлээ дээ гэж би яг дандаа ярьдаг ус. Тэр бол одоо ерөнхийлөгчийг уг нь парламентаас сонгох л биш. Гэхдээ тэгээгүй. Тэгээд тэрийг би бас нөгөө хүндэтгэж үзэж байна. Манайхан тэгэхэд улс төрийн сэтгэлгээний хувьд бас бэлэн биш л байгаа юм билээ. Яг одоохондоо тий. За одоо Тэмүүжин нарын гишүүн дөрвөн барьсан улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулнаа гэх тий. За хамгийн гол нь улсын хурлын даргаыг нам бус. Одоо гадаад одоо англи тий. Улсын хурлын дарга бол спикер тийм үү? Яригч чи бойл гэдэг юм зохицуулах л үүрэгтэй. Гэтэл яаж юм? Улсын хурал нь өөрөө институт юм уу? Улсын хурлын дарга нь өөрөө институт юм уу? Бүр мэддэг юм байл. За тэгээд дээрээс нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн. Одоо гадаач бүр янз янзын хүмүүс орд юм биш. Гадаад иргэн сайд юу ч ийм юунууд байна. Тэгэхэрээс нам бос болгоё гэдэг зүйл дээр одоо аль аль нам нь уг нь яриа тохирсон л гэж ойлгоод байгаа юм. Манад яг саний хэлдэг шиг бэлэн үү? Уг нь бол зүгээрээ энэ лавл үйл ажиллагаа нам бос байх хэрэгтэй байхгүй юу? Үйл ажиллагаа. Тэгэд одоо би бас хэд хэдэн орнуудын яг тухайн үед энэ яригадад ирэхэд жишээнүүд харж ирсэн л да. Ахаал би нөгөө ийм болоосоо гэж бодсон улсынх л жишээг харна шүү дээ. Тэгээд Вестминстерийн парламент системтэй орнуудыг харж байгаа. Тэгээд Их Британи, Герман, Япон эднэрийг ингээ харахад бол янз. Ер нь бол бүх оронд нэг жиг тогтсон юм бол харин улс төрөөсөө татгалздаг юм а гэхэд үйлдэл дээрээ бол улс төрийн намд байж болно. Гэхдээ яг удирдаад явахдаа бол нам бус тийм шинж чанартай удирдлагын арга барилыг барьж ажиллах тийм зарчимтай. Тэгэхээр одоо тэн дээр бол орон орны практик өөр байна шүү дээ. Тэгээд харин гэхдээ үйл ажиллагаа явуулахдаа бол нам бус хэв маягтай явуулах хэрэгтэй. Би тэгээд тэн дээр нэг зүйлийг бодсон юм. Манад одоо ингээд тим хэдүүлээ оруулж л да. Нам бус байна гэдэг. Одоо би өөрөөс ч асууя. Тэгээд нам бус байх уу? Үгүй бүр албан ёсоор татгалзна гэдэг байна шүү дээ. Тий, албан ёсоор харин одоо тэгээд албан ёсоор мэдээж алтан бусаар татгалзах. Тэгээд дараагийн сонгуульд нь тэр өөрийнх нь тэр суудлыг хатгалж үлдэнэ. Тэгээд автоматар ингэдэг байхгүй. Яг наадах чинь тийм учраас айгүй гүнзгий өөрчлөлтийн тухай асуудал яригдаа явчих. Та нам бус байхад дараагийн сонгуулиар нэр дэвшгэд тэр нам бус болгодог тогтолцоотой орнууд нөгөө намууд нь зөрүүл шүн дэвшүүлдэг байхгүй. Тий, яг үнэ. Суудлыг хатгалаад ингэ байж. Тий, тэгээд тэр хүнийг дэвших боломжийг олгож өгч байгаа байхгүй юу? Бид нар ингэхүү. Одоо нөгөө сая хоёлаа ярьлаа шүү дээ, бэлэн биш вэ нөө мөн байна уу гэдэг. Энэ бол айгүй хэцүү асуудал. Нэг их хурлын одоо даргаыг сонголоо гэд тэрэндээ дараа нь шууд ялах боломжийг олгоно гэдэг асуудал үр дагавар тэгж гарч ш. Тэгэхэд тэр өргөн барьсан хуулинд энэ агуулга байхгүй байгаа шүү дээ. Энэ гараад ирвэл ингэж тавигдвал яах вэ? Би одоо мэдэхгүй байна. Өөрөөр хэлбэл би байж болохгүй гээгүү аль аль хувилбар байгаад байна. Үр дагавраа сайн бодох хэрэгтэй. Хоёр дахь зүгээр яах вэ? Миний нэг бодож байгаа юм нам бус байлгалаа гэд хэлж байгаа боловч үүний эрэг дээр аль нэг намаасаа нэр дэвшээд сонгогдсон тэр намдаа спикер болтлоо явна гэдэг чинь хичнээн олон удаа сонгогдсон тэр намтайгаа одоо олон жил явцсан хүн байж байгаа шүү дээ. Сэтгэл нь хайчих юм бэ. Тий. Тэгээ бид нар нам бус гэж гордоол явж амьд тулсан үед одоо жишээлбэл яг ингээл шийдвэр гараад яг нэг хүнээр наан цаан шийдэгдэх чахад нөгөө үгүй би нам бусаар гэхдээ энэ талдаа өгж байгаа намхад тал өгвөл яах вэ? Өгч болохгүй гэхгүй. Нэр идэгсэн тэр хүн сэтгэлээрээ тэр талдаа байв. Тэр ямар шалгуураар хин тогтоох юм? Саналын ирэхгүй гэж болох уу? Саналын ирэхгүй практик бол би мэдэхгүй байна.
Тийм. Саналын эрэхтэй л яг гэвэл тэр чинь парламентын гишүүн хүн бохгүй. Тэгээ тэрийг саналын эрэхгүй болгоно гэдэг бол эрх зүйн үед бол одоо ингээд нэг юмыг шийдэх гэж бүр олон юм тэр чинь тэгэхээр эрх зүйн статусын үед шал өөр субъект болж өрөх гэж байна шүү дээ. За би ягаад танаас энийг асуудаг гэхээр та харьцангуй олон сонгогдсон. Тийм учраас харьцангуй туршлагатай гэдээ би эдгээр асуултуудыг асуугаад байгаа. Аминдаа бас нэг дистралтаа явах санаатай. Одоо хоёул үйл явдал руу орно. Энэ амнат гэдэг нэг асуудал байна. Энэ одоо ингээд улсын хурал дээр ярьж байна, эр хитэж жагсаж байна, гадаа оюутлогоо гэж жагсаж байна. За энэ бол онтроод яг зориулчлаа. Одоо ингээд баларлаа гэдэг. Тэгсэн чинь Эрдэнэ тэр 21 тий 22 ч гэнэ ингээд ийм амнаттай. Оюутлогоо 5% амнаттайгаа тэнд зогссон байж гэж. Энэ дээр юу та хоёр нь ямар байр суурьтай? Энэ нэр оюутлоготой явж холбогдох уу? Гүг амнат гэдэг нэгэнт эрх зүйн тогтолцоо чи бүхэл эрх зүйн субъектэд хамаарна шүү дээ. Тэгэхээр татвар төлөгч болгонд л хамаарна. Гэхдээ одоо жишээ оюу толгой дээр бол тусдаа гэрээ байгуулсан. Тогтворжуулалтын гэрээ гэдэг чинь татварын орчин яаж өөрчлөгдөхөөс үл хамааран тэр одоо гэрийн тусгагдсан татварын орчноо барина л гэдээ заасан байж байгаа. Тэр нь тухайн үеийнхаа хуулийн дагуу хийж байгаа учраас хуулийн дагуу тогтоогдож байгаа зарчим шүү дээ. Тэгэд энэ дээр бол бид нар зөвхөн юу нэг хэдийн юм л бодох хэрэгтэй. Би тэр тийм учраас одоо жишээлбэл өөрийнхөө байнгын орон дээр би нэг зүйлийг айгүй тодорхой хэлсэн. Баялагын эзний хувь эзэмшнэ гэдээ яриад байгаа шүү дээ. Амнат гэдэг чинь яг тэр баялагын эзэн учраас авдаг татвар. Эзэн эрхийн татвар гэж яриад байгаа. Оо яг зөв байхгүй. Тэгэхээр одоо өөрөө ингэж надад чи илүү сонсогдож байна. Яг royalty гэдэг чинь их тэгсэн үг байхгүй. Royalty гэдэг чинь тухайн үедээ бол одоо нөгөө хаан засаглуудын үед Европод одоо жишээл дундад зууны үед энэ уул уурхай эрх зүй өөрөө хөгжөөд явж байх үед хаадуудтай тохироод тэр хааны чин өөрийнх нь одоо улс орон өөрийнх нь тэр хүний улс орон гэж үзэн штэ. Иргэдийн тэрийн харьяатууд буюу ханжлагууд байх уу те тэр тогтолцооноос хамаарат ингэж үзэж байгаа системд уул уурхай явуулах гэж штэ. Тэгэнгүүт нөгөө хүн royal гэдэг чинь хаан гэсэн үг байхгүй. Тэгэнгүүт тэр хаан та энд юу ч оруулаад тэргүй. Гэхдээ энэ өмч таних учраас эндээс чи авч байгаагийн хувийг танд өгж байгаа гэхээр эзэн эрхийн яг юу үг нь мөн байгаа үү? Манайх энийг орчуулаагүй болохоор бид нар бүх хугацаанд амнаатаа авч исэн хэрнээ энийг аваагүй юм шигээр одоо үндсэн хуулиндаа нөгөө баялагын эзэн байна гэдэг ингээд яриад байгаа чинь тэгэхээр амнат дээр нэмж ахаад өөр юм авах гээд нэг гэх юм бол дэлхийн уул уурхай бизнесүүд манайд орж ирж бизнес хийх боломжгүй болчих гэж байна. Тэгэхээр энийг бид нар зөвөр томьёолж өгж ойлгомжтой болгох хэрэгтэй юм билээ. Амнат гэж нэг өөр юм яриад энд баялагын эзний хувь хэмжээ гэх өөр юм ярих гээд тахлаар чинь ард иргэд ч өөрсдөө төрүүлж байгаа. Хууль өөрөө ойлгомжтой байх хэрэгтэй. Үгнээсээ ойлгомжтой байх хэрэгтэй. Тэнгүүд би эд томьёогоо өөрчлөе гэж яриад байгаа юм тэр. Энэ дээр нэг жигдэл үг нь болж өгөх хэрэгтэй. Тэр нь хитрхи доошоо байж болохгүй. Ер нь бусад улс орнуудад аль жишг нь шудраг байна. За тэгээд өнөөгийн бас Монгол улсынхаа эдийн засгийн нөхцөл байдал юмнуудаа бас бид нар тооцох хэрэгтэй. Тэгж жагаад ер нь боломжийн хэмжээндээ уг нь тавьж өгөх боломжтой байхгүй. Жишээл оюу толгой гэрэн дээр тэр одоо үнэхээр л яригадаад байгаа шүү дээ. 34% авна гэж тэр нь мөнгө төлж авах байхгүй. Хүний хувьцааг яаж зүгээр авах вэ? Мөнгө төлж авах хувилбарыг сонгоод тэгсэн амнаатаа нэмэх боломж байгаад байхад нэмэлгүйгээр амнаатаа багаар тавьж хагаад мөнгө төлж авах хувилбараа нэмж аваад илүү ихийг авлаа гэж бодсон чинь бүр их өрөнд орсон баг. Тэгэхээр амнаат бол ер нь манайх шиг ялангуяа оронд нэг нь эхнээсээ шудраг тогтвортой явуулъя гэж байгаа бол тэр нь харьцангуй өндөр байгаад харин тэр өрөнд оруулдаг бусад хувилбараа одоо эсвэл бага хэмжээнд оруулах уу эсвэл үнгүүгээр авъя гэвэл арай бага байж болно шүү дээ. Гэхдээ тэр нь жишээл 20 тавих хэрэгтэй. Надад ашиггүй шийдвэр тэр чинь нөгөө хувьцааны сандлын тухай асуудал яригадаад байгаа байхгүй. Хувьцаа эзэмшигчдийн хурал дээр би сандлын эрхтэй орох гэдэг шүү дээ. Тэгэхэд угаасаа 34 гэдэг чинь сандлын эрхийг чинь нөгөө тал чинь ихэнх нь байгаа үстэй. Тий. Тэгэхээр би сандалд нь оролцох угаасаа боломжгүй. Тэгэхээр тэгтэл тэр хувьцаанд оролцох чинь шийдвэр гаргалтанд оролцох
эрхийн төлөө яваад байтал бид нар эн чинь мөнгө юм байна гэж орчоод тэрэндээ өрөнд орцсон. Яваад байгаа байхгүй. Одоо багсагчвал 20 төсөл хөдөлгөнөө гэж яриад байгаа шүү дээ. Бүлий гэдэж байна адрыг. Тийм засгийн газар мэдээж хэрэг энийг тооцоотой л түүнээс чи эх орныхаа эсрэг тэн дотор хүн байхгүй шүү. Бас манайхаа одоо энэ эх орн нэг л ийм урвагч эх орончдыг ялган салгадаг хоёр адилхан Монгол суучаад зөвхөн хоёр өөр шийдэл яриад байгаа байхгүй. Гэр бүлийнхээ бизнесийг явуулахад аав хүү хоёр өөр байр суурьтай байж болно үстэй. Тэгэхэд өчи урвагч би эх оронч гэдээ яриад байхгүй үстэй. Гэр бүлийнхээ бизнесийг ярьж. Тэр шиг эн чин тал талаасаа одоо засгийн газар бол тооцож яваад гадны хөрөнгө оруулалт яагаад амнаатаа буулгая гэж ярьж байна. Юу гэсэн үг гэж? Гадны хөрөнгө оруулалт байхгүй болсон байна гэсэн үг. Энэ бодит үннээ бас засгийн газар хэлэх ёстой. Гадны хөрөнгө оруулалтгүйгээ уул уурхайгаа та нар яаж хөгжүүлэх гэдэг юм. Иргэдийнхээ Монгол өөрийнхөө мөнгөөр гэдэг хаана байна тэр мөнгө чинь. 5-7 сургуулийнхаа энэ сая онцгойгийнхний тоног төхөөрөмжийг авч өгч чадахгүй хаанаас авч яах гэдэг олс онлайнаар авч яах гэнүүд тэр нь үнэн худлаа л гэж хэлээ. Гэхдээ ийм хэмжээний юм яригдаад тэгэхээр мөнгө чинь маш ачигдaltaй байгаа үстэй. Тэгээ тэр мөнгийг аваачаад уул уурхай бизнес чи 99% баг хувийн эрсдэлтэй бизнес байхгүй. Тэгээ тэрлүү аваачиж чи тэгээ байхгүй болчихвол яах вэ? Тэтгэврээ юугаар төлөх гэж байгаа? Эмнэлгүүдээ юугаар ажилуулах гэж байгаа? Багш сурагч нараа сургуулаа яаж ажилуулах гэж байгаа? Гэл тэгэнгүүт энэ геологийн хайгуулын энэ эрсдэлтэй бизнесийг гадныхнаар хайгуулах нь зөв шүү дээ. Тэгтэл манайх энэ дээр өөрсдөө бид нар одоо ч та геологийн хайгуулын мөнгө өчүүх юм байгаа. Тэрийгээр энэ том газар нутаг дээр ийм том баялагтай оронд олж юугэж тогтоож чадахгүй. Тэгтэл бид нар тэр баялагийг олж тогтоогоо бүртгэж яваад тэгэнгүүт Монголын net asset буюу тэр net value ч өөрөө тэр үн өсдөм байгаа үст. Тэгэхээр өөрт чинь хөрөнгө оруулалт мөнгийг мөнгө л татдаг байхгүй. Түүнээс гоё үг татахгүй хинч хуурдахгүй. Бид нар одоо өөр болцсон, айгүй гоё болцсон гэж яриа нэмэргүй. Бид нар зангаа аль хэдийн бас харуулсан. Тэрийгээр нэг санаа зовоод байх хэрэггүй. Арчилсан орон гэдэг чинь хэлэх үгээ хэлнэ шүү дээ. Бид нар тэр үед бас жоохон буруу бодсон биш үү? Одоо бид нар энийг өөрчлөлмөр өгнө гэдэг. Ямар ч гэрээнд өөрчлөлт хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах заалт байдаг шиг ямар ч гэрээнд amendment provision буюу өөрчлөх заалт байдаг. Хоёр тал санаачлаа тэрийг ярьж болно. Гэхдээ энэ бүгдээ ярихдаа хуулийнхаа л хүрээнд ярих хэрэгтэй. Амнаатаа тэгэхээр баг зэрэг багсхий гэдэг чинь хөрөнгө оруулалтаа л татах гэж хичээгээд байгаа юм тэр баг. Харин тий агуулга нь бол тийм л те. Гэхдээ яг оюутлогод зориулах гээд байна. Одоо нөгөө онтро эхлэх гээд ийш дээ л тэгээд байгаа шүү дээ. Миний ойлгосноор онтрогийн гэрээний дараа энэ юм өөрчлөлийгээ тоошлуулчихад байгаа юм биш үү? Би бол тэгж ойлгосон. Яг тэгвэл одоо аль бисний их сурвалжтай л би итгэе да тий. Нөгөө сайд маань тийм юм ярьж илээ. Зүгээр би тэн дээр надад бас нэг болгоомжл яг төрсөн шүү. Одоо бид нар ингээл за та гадны хөрөнгө оруулагч байлаа гэж бодъё. Тэгээ та хөрөнгө оруулах гээд бэлтцсэн байсан чи энд нэг нөхөр оруулсан байжээ. Тэгсэн танай улс татварынхаа орчинг сайжруулах гэж байна. Тийм биз? Сайжруулах гэсэн сайжруулчвал энэ яг хожчих гээд байна гэд. Нөгөөх нь адилхан танад хөрөнгө оруулсан бизнес байж байгаа байхгүй. Тийм учраас энийг хүлээнэ гэд тоошлуулвал энэ нөхөр чин гэрэгийг хийх үү? Тэгвэл би хүлээ танах хизээ бууруулаа тэрийг би хүлээмээр байна гэвэл яах вэ? Нэгт. Хоёрт нөгөө хүмүүс чи дараа нь би хөрөнгө оруулалт нэгэнд хөрөнгө оруулсны дараа гарах айгүй хэцүү байхгүй юу? Тийм дурын асуудал биш. Ингэнгүүт эднэр юмаа өөрчлөх гээд тэгсэн надад ашигтай байсан ч энд ашигтай болох гээд байна гэд энийг хүлээж ээж хийгээд надад ашиггүй хөлбөрөө үлдээх ийм хууль эрх зүйн сэтгэлгээтэй орон биш гэж бодвол шинээр хөрөнгө оруулагч орж ирэх үү? Энэ яриа ингээд би гаргахлаар жишээлбэл би гадныхантай олон жил ажиллаж исэн хүний хувьд хөрөнгө оруулалтын орчинд чи энэ уг нь одоо энэ хуулиудаа өөрчлөөд хөрөнгөө татах гээд амнаатаа багасгаж яана гэд татах
ялах гэдэг нь гэж ярьж байгаа мөртлөө энэ ярьж байгаа юм чаар нь эсрэг үйлчлэх гэдэг юм биш үү? За яг амнат тэр хоёулын яриад бас зөндөө юм байна. Гэхдээ яг одоо нэвтрүүлгийн цаг бас юм байна. За дараагийнх нь эдийн засгийн эрхчлөөний тухай хууль гэдэг. За цогт гэрэл нар гэж засгийн газраас ингээд нэгтгэхэд ингэж. За татварыг бууруулах юм байна. За ингээд аж ахуйн нэгжүүдийн нурууг тэнэлэх юм байна. За амьдрал ах уу ёстой сайхан болох юм байна л гээд хийсвэр нэг сайхан ойлголттой байна. Яг бодит амьдрал дээр яах вэ гэдэг нэг юм асуудал байгаа шүү дээ. За тэгээд дээрэс нь татварын орлогыг огцон бууруулахаар нөгөө таны төрөний ярьдаг шиг багш нарын цалин, эмч нарын цалин нөгөө урсгал зардлууч адилхан буураад ингээд ирэх юм шүү гэдэг нэг болгоомжлол. Харин тийм ер нь бол эдийн засгаар аливаа арга хэмжээг авахтаа ингээд нэг бодохгүйгээр хийвэл аюултай л гэдэг тийм тас хийж ер нь авч болохгүй шүү дээ. Одоо өөрт чинь танай телевиз цалин сар бүрдэл төлдөг. Тэгснэ нэг өдөр үгүй би өнөөдөр төлөхгүй. Би 5 хоногийн дараа төлнө гэчүүл та ийм нөхцөлтэй ажиллаад байх уу? Ингэнгүүт одоо таны шууд хөдөлмөрийн харилцаанд энэ нөлөөлөд эхэлж байгаа биз? Ийм компани чи өөрийнхөө хөдөлмөрийн харилцаанд олон ажилтнуудаар ийм асуудал гарч ирвэл энэ компани чи өөрийнх нь бизнес нөлөөлж эхэлнэ биз? Улсын эдийн засаг яг л адилхан юм шин. Энэ татвар гэдэг чинь хичнээн жилээр тогтоогдсон, төлөвлөсөн зөндөө бизнесүүд хөрөнгө оруулалтаа хийхдээ одоо тэр ахаал оюут толгойг авах чи хэдэн 10 жилээр урагшаа харж хийж байгаа шүү. Энэ тооцооч бүгд өөр. Тэгээд би ялангуяа том бизнесүүд бол банкнуудаас том зээл авцсан. Хэдэн 10 жилээр төлөвлөсөн тооцсон юм байж байгаа шүү. Тэгэнгүүт ямар ч тэрийг тооцохгүйгээр тас гээл бид нар өөрчлөнө. Тэгээ энэ төрийн хүссэн хүсээгүй төр чин харамсалтай би одоо төр хитрхи томорцсон төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүд чин бүр томорцсон гаарцсан байна л гээд яриад ийсэн хүн шүү дээ. Юу шүү хинч яриаггүй хот ковидын үед би ийм нөгөө кабинд суудаг байх үед ярьж ийсэн хүн шүү дээ. Тэгээ энэ төр чин нэг тийм том болсон чи эдийн засагт айгүй том хэрэглэгч байхгүй. Тэгээ энэ харьцааг гинт өөрчлөгдөнгүүт одоо жишээлбэл эндээ баахан юм нийлүүлэх гээд оруулаад ирсэн хүмүүсийн бараа даваар яах вэ? Тэдний орлого буурахлаар ажлын байр нь хүндрэхлээр тэр хүмүүсийн орлого зах зээл дээр нөгөө ердийн бусад бизнесүүдийн эрэлт яах вэ? Тэгэхээр энэ бүгдийг бид нар аюул тооцож ажил хийхгүй бол нэг дор ингээ хийх гээд байх нь бол хэцүү. Гэхдээ би бол одоо хүн амын орлогын албан татварыг бол энэ ярьж байгаа баярмаа гишүүний ярьж байгааг бол би зөв гэж бодож байгаа. Ер нь бол иргэд дээр төр ингэж томордог чинь татвар дээр л тансаглаж дэвхгцэж байгааг нь шинж шүү дээ. Тэгээд энэ бүр хүрхээ болчих яагаад гэвэл мөнгөө нэмхийн хэрэгээр толгойд байхгүй янз бүрийн ажлууд зохиогоод энэ чинь хүрхээ болцсон байж байгаа. Гэхдээ та ингэ бодоод үзтээ хэдхэн жилийн өмнө зааштай 2000 тэгэл 10 11 он эдийн засаг айхтар хөгжөө 17.2% хүрээд хөгжиж явахч төсөвч ийм их мөнгөтэй байгаагүй шүү дээ. Тэр бага мөнгийг хүргээд эдийн засгийг тэгж хөгжүүлж болж исэн байхгүй. Тэгэхээр тэрнээс их мөнгөтэй болчоод тэрэндээ бүр огт өгөж очихгүй байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ мөнгө чинь үр ашиггүй зарцуулагдаад байгаа үстэй. Тэгээ хоёрын оронд ингэж үр ашиггүй зарцуулж ирснээс буулгаад өгвөл харин иргэд энэ төрөөс чи илүү үр ашигтай тэр өөртөө үлдэж байгаа мөнгийг ашиглах юм биш үү? Баярмаа гишүүн нарынх бол 2 сая төгрөгийн цалинтай хүн 200 хэдэн мянган төгрөгийн татвар төлж байхад одоо 18 мянга голоо буурчих юм билээ. Энд чинь одоо ингээд нэг хүн дээр бага юм шиг боловч 2 сая 3 сая хүн дээр айгүй жижиг биш тоо болоод явчих штэ. Нэг хоёрдугаар нөгөө хүмүүс энэ сэтгэл зүйн аспектыг бид нар дутуу үнэлж болохгүй. Надаас авсан надаас их биш байж болно. Гэхдээ яг хувь хүндээ миний орлого дотор бол энэ чинь бага биш татвар яваад байгаа байхгүй. Тэгээ тэрийг авчаад баахан тансаглалт хэрэгтэй хэрэггүй юм зарцуулаад байгаа юм шиг сэтгэл надад төрөөд байгаа бол эдийн засагт миний энэ системд итгэх итгэл чинь
буурж байгаа үстэй. Системд итгэл байхгүй бол эдийн засгийн өсөлтийн тухай ойлголт байхгүй. Эдийн засаг чинь өөрөө тэр consumer confidence гэдэг тэр хэрэглэгчийн итгэл гэдэг чинь өөрөө айгүй том хөдөлгөгч хүч. Системд итгэхгүй бол юу ч явахгүй. Тэр яг онцлог бас заалтууд байна л гэж яриад байгаа тий. Одоо гэдэг заалт хүрээр нь ярих юм бол бас олон юм ярих гэдэг. За дараагийнх нь хамгийн маргаантай шүүх гэдэг. За шүүхэд итгэх итгэл ерөөсөн байхгүй байна гэдэг. За сая одоо 6 сарын 2-нд дээд шүүхийн ерөнхий шүүгчийн хугацаанд дууссан гэдэг. За үндсэн хуулийн цэс шийдвэр гаргажээ. За тэр нь 2019 онд билүү 2017 онд билүү шүүхийн тухай хууль байгаа шүү дээ. Тэрэн дээр нэг сонгогдох гэх тий. Үндсэн хуулийн дээр бичээгүй учраас ингэ болж байна. Ерөнхийлөгчийнх бол 6 жил нэг удаа гэдэг үндсэн хуулийн дээр яалчгүй бичсэн байгаа учраас тэр бол тодорхой тий. Ингээ бүү хардлага. За тэгэл дараагийнх нь хэм баах уу гэдэг одоо өөр хүн л гараад ирлээ л дээ. Тэр энэ шүүхэд итгэх итгэл чи одоогороо доод төвшөнд л яваад байгаа юм биш үү? Сайжруулах одоо өгнөд бол арга зам нь одоо юу яах вэ? Байлгүй яг. Энэ дээр л одоо тэрийг сайжруулах л ёстой. Түнс энэ дээр тайлбар тавиад энэ ийм байгаамаа гэд тэрийг яагаад юм бэ гэдгийг ойлгох гэж суух биш. Тэрийг яах гэж ойлгохгүй гэхээр тэрийг ойлгож зөөлрүүлэх гэж биш. Тэрийг ойлгож хатуу эргээд арга хэмжээтэй хариуцлагын тогтолцоотой болж ард иргэдийн шүүхийн системд итгэх итгэлийг бэхжүүлэх тухай л сайжруулалт хийх үүднээс энийг гүн асуудлаа ухаж ойлгох хэрэгтэй. Түнс таны зовлон би ойлгож гин гэж ойлгох биш. Тэгэхээр энэ дээр бол айгүй нарийн судлах хэрэгтэй. Энэ дээр юу байгаа юм? Сая одоо ингээл би тэр үндсэн хуулийн за шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг ард түмний сонгож. Ерөөсөө улс орлын гишүүд шиг. Бас 21 гишүүч, 18 гишүүч. Бас тийм тогтолцоотой орон 1-2 байгаа ах шүү миний санаж байгаа. Яг хоо нэг л юм ба. Ард түмнээс сонгоод тэг бүгд шудраг байна уу? Би өөрөөс чинь тэгвэл асууч. Одоо улс орлын гишүүдийн хар гэлөө те. Гэхдээ ер нь бол 30 жил сонголоо дандаа шудраг байсан уу? Тэгэхээр тэр сонгуул шудраг байдлыг баталгаажуулж байна уу? Юу шудраг байдлыг баталгаажуулна гэж? Энэ улсын таны үгээ хэлэх хэрэгчлөө. Тэр дутагдлын хажуугаар та гарахгүй хэлж чаддаг байх, айхгүй хэлж чаддаг байх. Тэрийг хэлсний чинь төлөө олон үзэгч таныг үзээд танах олон үзэгчтэй уулзраас энд сурталчилгааны захиалгууд их байгаа, танай орлого нэмэгдээд таны салин тэр шудраг байгаад үг хэлсний чинь төлөө нэмэгдэг байвал та дуртай энийг хэлдэг байна үстэй. Айхгүй. Нэг. Тэгэхээр тэр үгээ хэлэх хэрэгчлөө гэдэг чинь зүгээр нэг хүний эрхийн төлөө дуграад байгаа. Систем шудраг байхын төлөө зайлшгүй оршин тогтнож явах хэрэгтэй институт зоохгүй. Хариуцлагын тогтолцоо. Тэр буруу хийсэн бол хариуцлага зайлшгүй ирдэг. Та 1 жил харагдахгүй явж болно. 2 жил харагдахгүй явж болно. Системээс өөрийгөө ухаантай гэж одоо би залдаад би баригдахгүйгээр хийгээд байна гэд явж болно. Нэг өдөр таныг нэг сэтгүүлч, нэг хохирогч иргэн гаргаж ирнэ, ярина. Тэгэхэд тэрийг шалгадаг. Шалгахтаа тултлан шалгадаг. Хин нэгнээс айхгүйгээр шалгадаг. Тэгээ хариуцлага хүлээдэг байвал сая эн чин зогсно. Тэгэхээр тэрэн дээр бол энэ сонгуулийн юугээрээ биш. Яг тэгэхээр одоо их хурлын шиг та нэгэн ард түмнээс сонгодог бол их хурл шиг сонгуул болно шүү дээ. Тэгээ та шүүхийн ерөнхий зөвлөл шүүгчдийг сонгох гэж байгаа улсууд юу хамаагүйг амлаж популизм хийж гарч ирнэ гэд та боддоо. Тэгээд тэр чин намын дэмжлэг энэ тэндээ спонсор улс орноос сонгогдвол эн чинь үнгүй зүйл биш шүү дээ. Сонгуулийн кампанит ажил явуулна шүү дээ. Сурталчилгааны хүмүүсийг цалинжуулна шүү дээ. Тэг юу болох вэ? Тэгэхээр ингээд сонсоход айгүй хялбар юм шиг боловч жишээл яг шүүхийн тогтолцоон дээр энэ бол ажиллахад их хэцүү байхгүй. Одоо хин нэгний утсан хөвгөлтэй биш. Хин нэгний тохиураар биш болчихгүй. Одоо болох юм байна. Одоо тийм ингээ асуудалгүй цаашаа шудраг ажиллах юм байна л гэж. Харин тэгж бодсон чинь одоо тэгэл их хурл дээр хин нэгний нөлөөнд байгаа хүмүүс зөндөл энэ 30 жил та өөрөө ч гэсэн бүгдээр л бид нар мэдэн шүү. Тэр тэрний фракц тэрний нөлөөнд энэ тэр гэл ингээл явдаг үстэй.
Арилахгүй үстэй. Энд чинь юу яг бол нийгмийн нөгөө цаана оршин тогтнож идэг мөн чанар байхгүй. Тэрийг тэгэхээр тийм амар ерөөсөө өөрчлөлт. Тэгэхээр тогтолцоогоо л өөрөө зөв өгсөрч ээж өөрчлөх байхгүй. Тэр чинь тэр сонгуулийн тогтолцоотой биш, хариуцлагын тогтолцоо. Буруу юм чи хариуцлага хүлээхгүй байгаа тохиолдолд би хуулиас дээгүүр хин надтай хариуцлага тооцсон бэ гэж бодсон мөчөөс эхлээл дурынхаа амийг хийж эхлэх. Тэгэхээр тэр ард түмэн мэдээлэлтэй байдаг, дургуутдаг, гарч ирээд талбай дээр үгээ хэлдэг ийм байхад бол төр хяналттай байх. За та хууль зүйн байнгын орны дараа тухайн үед байсан баха. Нутгийн өөрөө удирдах ёс гэдэг. Одоо сая хотын дараагийн өгцрууллаа шүү дээ. За дараагийн хотын дараа гараад ирлээ. Уг нь нутгийн өөрөө удирдах ёс гэд ерөнхий сайд огцруулсан байсан ч хамаагүй. Тэр одоо иргэдийн хурлыг авч үлддэг. Нэг ийм байжээ. За тэрийг оюун эрдэнэ Нямбатар нар өөрснөө хийцэн гэд Батүл дарга ярьсан шүү, би яриаггүй. Тэгэд одоо тэр мэхиндээ өөрснөө унлаа гэд. Тэгээ гол нь яасан бэ гэхээр нутгийн өөрөө удирдах ёсыг үгүй хийчлээ. Энд чинь нийслэл чинь өөр юм байхгүй юу гэдэг нэг юм. Үнэхээр тухайн үед яг тийм хууль орж ид яг тэгээ хийцэн юм. Нэр өмнө нь бол нэр яг тэр иргэдийн хурал дээр шийдээд авч үлдээд тэр байдаг байсан юм байсан тийм. Ер нь Монголын одоо манай үндсэн хууль чинь гол цаад үзэл санаа бол нутгийн өөрөө удирдах ёсыг дэмжсэн тэрэн дээрээ бас суурилсан засаглалын тогтолцоо маань тийш нэгдсэн улс ч гэсэн нутгийн өөрөө удирдах тэр ёсны зарчим чинь тэндээ суугаад өгцөн. Тэр нутгийн өөрөө та одоо үгээр нь бодоод үзтээ нутгийн өөрөө удирдах ёс гэж байгаа үстэ. Тэгэхээр тэр өөрийнхөө мэрийг өөрөө томилоод өөрөө хариуцлага хүлээгээд явах хэрэгтэй үстэ. Гэх мэт тэгэхээр энийг бид нар ингээ гаднаас хуулиуд оруулж ирээл хийж явахдаа энэ санаанууд ч ууг нь тэндээ орцсон байдаг. Тэгээ оруулж ирэнгүүтээ бид нар чинь нэг сайхан монголчлал тэгэл тэрийг гоё болгож бид нар өвөрмөц соёлтой нүүдэлчин соёлтой гэж яриад байдаг. Land Cruiser-ыг оруулж ирээд тэмэн тэрэг шиг үхэр тэрэг шиг бид нар өөрчлөлтгүй үсттэй. 2013 онд Land Cruiser харин тэгэхээр Land Cruiser-ээр нь 13 биш 23. Наад юун дээр чинь хит хитэн өөрчлөлтүүд угаасаа нааш цааш ороод явж исэн байхгүй. Тэгэхээр энэ нутгийн өөрөө удирдахын тогтолцоон дээр бид нар миний одоо санаж байгаа нэлээд олон өөрчлөлтүүд хийгээд явж исэн. Энэ дээр одоо яг ерөнхий сайдад энэ эрх өгөгдсөн ерөнхий сайд тэр өөрийнхөө бүрэн эрхийн хүрээндэл алхмаа хийж байгаа байхгүй. Тийм. Зүгээр яг хуу миний одоо нэг эргэлзэж байгаа цэвэр одоо хууль зүйн байнгын орны өнцгөөс харж штэ. Тэр шийдвэрийн үндслэл бол өөрөө махны үн өссөн гэдэг юм явж ирсэн. Тэгсэн махны үн чинь тэр хүнээс болж өсөөгүй юм байна гэдэг ойлголт одоо ахаад өссөн байж байгаа үст. Тэрнээс хойш. Тэгэхээр тэр хүнтэй хамаагүй юм байна. Ингүүт эрх зүйн бодлого гарч ирж штэ. Үндслэл буруу байвал шийдвэрийн хүчин төгөлдөр байдал юу болох вэ? Бид нэр хуулийг дандаа ингэж бодож явах хэрэгтэй. Яг бол нэгд хуулийг дагаж мөрднө гэж байгаа бол хуулийг дагаж мөрдөх тухай түүнээс хин нэгэнд таалагдах тухай ойлголт биш байхгүй. Би тийм учраас цэвэр хууль талаасаа бодож шít. Би ерөнхий сайдын бүрэн эрхийг тэнд хүндэлж үзэж шít. Ийм бүрэн эрхтэй байна. Гэхдээ өнөөдөр энэ чинь ингээ гарчлаар тэр үедээ энэ гарсан шийдвэрүүд чинь нөгөө үндслэл нь тогтоогдоогүй байхад шийдвэр гаргаа хэрэгжээд явчихж байгаа чинь тэгвэл ямар болох вэ? Тэгэхээр одоо би нөгөө өөр чинь ямар өнцгөөс биелээд байна гэхээр өөрөө удирдах зарчмаас гадна тэр үндслэл чинь өөрөө эхнээсээ дуустал суурьтай бодиттой байх хэрэгтэй. Тэр өөрчлөгчл одоо яах ёстой вэ гэдэг асуудал тэр орон нутгийн өөрөө удирдах зарчмаас чинь гадна өнөөдөр эргэлзээ төрүүлээд гараад ирчээд байгаа шүү дээ. Тэрнээс гадна өөр хүчин зүйл бас байж байгаа үст. Энийг яах вэ гэдэг дээр би одоо надаа эрх зүйн лав шийдэл байхгүй ягаад гэвэл тэр шийдвэрлэл гарцсан байхгүй. Энэний дараа тэгэхээр цаашдаа ийм шийдвэр тэгвэл яаж гаргахгүй байх вэ? Үндсэл чи яаж хөдөлгөөнгүй байж ах вэ? Гэдэг асуудал гараад ирж байгаа үст. Энийг бол би бодоол явж байгаа. Яах ёстой бол. Тий. Би гол нь энэ асуултаар дамжуулаад нөгөө нийслэлд 14 хот болно. Одоо яг Дэнвэр те. Одоо тэр нөгөө Сөүл тэр Бусан дэр шингээд хотын мэрээ өөрөөсөө сонгодог. Хотын мэр тэндээ амьдардаг. Тэгэл ярьдаг л да. Тий. Тэгээд татвараа өөрөө хураан онцгой байл цагдаа бүх юм нь өөрөө ингээд ийм байвал
сайхан юм байна гэд 14 хот гэлээ. Гэтэл үндсэн хуультай зөрчилдөн гэлээ. За гэтэл зарим хүмүүс нутгийн өөрөө удирдах ёс гэдгийг тусад нь гаргаад хотын мэр буюу хотын юу ингээд туснаар ийм эрх зүйн боломж байгаа хэлээ. Одоо манайд яг тийм боломж бий. Ер нь шууд энэ нөгөө хууль хэрэгжихэд боломж нь байсан. Одоо улсын хасаас өөрчлөлт оруулж ирсэн л те. Ер нь бол цаг нь болоогүй байл гэж хэл. Тийм миний хувьд би бас ахаал үндсэн хуулийн чинь би өөрчлөлтүүдэд шүүмжлэлтэй анжсан. Тэрэн дотроо одоо тэр хуулийн өөрчлөлтийн хүрээнд энэ бүсчилсэн хөгжлийн чинь концепцууд явж исэн. Би бүсчилсэн хөгжлийг бол дэмждэг. Манайх шиг том орн бол улсын хэмжээндээ бол бүсчилсэн хөгжлгүүгээр бол явахгүй. Тэ Монголын газар нутгийн метр квадрат болгоныг замтай тогтоо болгонгүй л сая 500 квадрат километрийг 3 сая татвар төлөгчтэй эдийн засаг зүгээр нэр барж өөрчлөхгүй байхгүй. Тэгэхээр яг хүмүүс олонхороо амьдарч байгаа хэсгүүдтэй тэр хөрөнгө оруулалт нэг татвар төлөгчдөр ирж байгаа ачаалал бодхоос өөр үггүй шүү дээ. Яг Австрал шиг тийм. Тэгэхээр тэрийгэ тооцохоос өөр үггүй. Тэр үднээсээ бол бүсчилсэн хөгжлийн бодлого бол маш зөв. Энэ угаасаа л за би андуураг бол одоо 2000 бараг 4-5 оноос ч үлээ энэ концепцийн үед яригдал явж байгаа ингэж хөгжих ёстой. Улаанбаатарыгаа тэгээ бүсчлэн гэдгийг бол би жинкнээсээ ойлгохгүй байгаа. Зүгээр яг би ч л Австрал сурч ирсэн Canberra гэдэг хот ACT гэдэг Австралийн нийслэлийн газар нутаг гэдэг тэр захиргааны нэр баггүй юу? Canberra гэдэг хот боловч ACT гэдэг тэр захиргааны бүс тэгээ өөрийн тэр удирдлагуудаа тэн дотроо өөрөө яг нэрээ ингээд хүн очих юм бол мэддэхгүй Дикэн ч юм уу Оконор ч юм уу тэр нь ингээд жижигхэн хот шиг тийм статустай байдаг боловч тэр Canberra гэдэг нэг л хот. Түүнээс тэрийг бол одоо Австралийн бүсгээ тэгж бүсчлээд хуваацсан юм бас байдгүй байхгүй. Тэгэхээр би Улаанбаатарыг тэгж бүсчил хөгжүүлнэ гэдэг метрийн цаана одоо ингээд Долоон буудлын замыг чи энэ тал Чингэлтэй энэ тал Сүхбаатар дүүрэг байгаа байхгүй. Тэгээ хоёр өөр бүс болчих гээд байгаа юм шиг. Наадах чинь өөрөө том асуудал. Яг гэвэл бүс боллоо гингүүд хөрөнгө оруулалт, эрх зүйн харьцаа бүх юм чинь үнэхээр айгүй өөр болох тэр боломж үүд хаалга эрх зүйн хувьд концепцийн хувьд нэгдэх гэдэг нь шүү дээ. Тэгсэн үнэ эрг дээр нэг газар байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг бол би жоохон одоо юу гэдэг эргэлзэж ханддаг. Би л тэрэнд бол итгэдэггүй. За ингээд би өвн танаас одоо ингээд асуугаад байдаг тий. Хамгийн гол нь асуулт маань талтаа ороогүй жит найруулагч дуусгаараа гэд ингээд тохиод байдаг. Одоо ингээд зөндөө асуулт байдаг. За яг хоо би удаан хариулаад та яг хоо товчхон ойл ингээд явчих. За Баццэг сайд сайн ажиллаж байгаа юу? Ер нь одоо энэ манай 3 дахь хөршин бод. Би яагаад тэгэхээр таны гадаад иргэн сайд байсан чинь тухаас асуудаг шүү дээ. Энэ 3 дахь хөршин бодлого гэдэг дээр чинь одоо ер нь өөрчлөлт орж эхлэх юм. Одоо дэлхийн нөхцөл байдал чи юм байна. Ер нь энэ бодлого чи ер нь өөр тийшээ явах нэ гэж нэг ийм одоо иргэдийн таамаг. За тэрэн дээр нэмэгдээд Баццэг сайд та хоёр бас нэг жоох амуурыгаад авсан. Гэхдээ өөр сэдвэр л дээ. Ер нь та Баццэг сайдыг хэр сайн ажиллаж байгаа гэж бодож байна. Би ийм юмд одоо би хүнийг үнэлээд өгнө. Ард түмэн өөртөө үнэлээд өгнө. Түүнээс би энэ дээр ингэж үнэлт үгэндэг хүн ч биш. Энэ ёс зүгөө буруу асуудал бол. Та нар өөртөө хараад өөрийнхөө амьдрал дээр өөрсдийн энэ улс орны нөхцөл байдал ямар байгаа энэ дээрээ дүгнээд өөртөө үцэцгээх нь зөв. Миний тэр дүгнж өрдөг бол өстой илүүц асуудал. Би тийм дүгнэлт бол энэ дээр хэлэхгүй. Харин зөвхөн 3 дахь шүршийн бодлого бол Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлал 94 онд батлагдсан. 11 онд шиг санагдж байна өөрчлөгдсөн. Тэрэнд нь 3 дахь хөршийн бодлого гэдэг үгээр нь бичиж оруулж исэн хүн би байна. 11 онд тэрийг өөрчилж байхад нэлээд том өөрчлөлт хийх гээд би тэрийг ингэж өөрчилж болохгүй. Энэ бол ихэнх тэр яригдсан өөрчлөлтүүд орохгүй. 94 оны үндсэн гадаад бодлогын үзэл баримтлал бол өөрөө агуу үзэл баримтлал шүү. Ямар ч үед Монгол улсыг хүнд бэрх үед аваад гарах үзэл санаанд суудсан үзэл баримтлал шүү. Тийм учраас зарим тодтгол
найруулгын шин чанартай тодтгол агуулгын зарим тодтгол оруулах ийм өөрчлөлт болно гэж би бүр тэр томьёоллын тэр үед гаргаж ирсэн. Тэгээ юун дээр өөрчлөлт хийсэн гэхэлэр тэр үед нэр 94 он терроризм тухай ойлголт яг уу Ливан эднэр дээр аль хэдийн одоо нэгдсэн үндэсний байгууллагын тогтоол эднэр гараад энэ терроризмын асуудал туссан байсан ч тийм түгээмэл том асуудал нэг 2001 оноос хойш том асуудал болчихлоо шүү дээ бүр. Даяар дэлхийг бүрхсэн тийм асуудал болоогүй байсан байхгүй. Тэгэхээр манай гадаад төлөвлөгөө үзлээ өрнөлтөд энэ жишээлбэл агуулгаараа суугаагүй байсан. Тэгэхээр тэрийг жишээлбэл оруулж өгсөн. Эсвэл тэр үед одоо асуушрын авраг бол нэрэл 100 дипломатын хийх ажлыг ганцаараа очоод тэр арлын Японд чинь Монголыг сурталчлаа таниулчихж байгаа. Тэгэхээр энэ соёл урлагийнхны нөөц хүч чадлыг бид нар гадаад бодлогын зөөлөн хүчний аргаар ашиглаад ээж болох нь байна. Монголдо хэрэгтэй байдлаар зөвхөн тэр хүндээ хэрэгтэй биш. Бас Монголдо энийг наайлтаа гэдэг энэ үзэл бодол орж ирж шít. Тиймэрхүү хит хитэн л өөрчлөлт орж өгсөн. Тэрэн дотор энэ 3 дахь хөршийн бодлого одоо тухайн үед яг энэ томьёолыг бол Жим Бейкер хэлсэн тэрийг бодлого болгож гомсронгоо одоо юм хийсэн хүмүүсийг нэрээр нь үнэлж дурдж явах хэрэгтэй. Тэгэхгүй ингээд үгүйсгээд марчих гээд байдаг. Гомсронгоо тэрийг нэрээр нь маш урлагтайгаар авч ашигласан. Тэрийг бүр яг бодлого болгож баримтжуулж хэрэгжүүлэх юм дээр Эрдэнэ чулуун сайд энх хоёр даргыг ерөнхий сайд байх үед үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр яг энэ бодлогын бичиг баримтыг оруулж исэн. Тэгээд 11 онд гадаад бодлогын үзэл баримталд энэ үгээрээ сууж өгсөн тэр санаачлалыг би өөрөө гаргаж хийж ирсэн. Тэгэхээр гадаад бодлогын үзэл баримтлал өөрчлөгдөөгүй байхад гадны хинч бидний бодлогыг өөрчлөх боломжгүй шүү дээ. Тэгээ бид нар хин нэгний эсрэг ямар нэгэн муу юм хийгээгүй зүгээр л бид өөрсдөө улс орноо хөгжүүлэх хинд саад болохгүй ачаал болохгүй хөгжүүлчих юм эерэг л үзэл бодол байж байгаа шүү дээ. За та 2027 он ерөнхийлөгчийн сонгуул боллоо. За намаас нэр дэвшгүй. Үгүй ёо. Тийм би яа тийм би ч одоо хууль зүйн байнгын орны дараа би ч улсын хуралд олон жил шууд хариулж би жижигдэн тийм том асуудлыг би ярихчгүй миний хэмжээний хүний ярьдаг ч асуудал биш. Би Монгол төрийн босхийг өндөр гэж боддог. Тийм учраас тэр өндөр босход би бол хүрэхгүй. За баярлалаа. Нээлттэй сайхан ярилцлаа. Гэхдээ асуулт бас талдаа орсонгүй. Тэгээд дараа бас нэг тухтаа бас ярилцах боломж гарах байхаа гэж найдаж байна. Баярлалаа. За хүндэт үзэгчдээ микрофоны ард ярилцлага энэ төрөйд өндөрлөө. Дараа 7 хоногийн энэ цагтаа иргэн уулзъя. Баярлалаа.